Нэг л өдөр чи эмнэлгийн орон дээр сэрээд өөрийгөө хэн гэдгээ ч мэдэхгүй дэлхий дээр цор ганцаар аймд үлдэж иргэн тойронд юу болоод байгааг ч ойлгохгүй байвал ямар вэ? Хүн битгий хэл амьд нь ч байхгүй цор ганцаараа. TikTok-ийн сүлжээн дээр өөрийгөө Unico Sobe Birvente гэх нэрээр нэрлсэн энэхүү хачин залуу учир нь үл ойлгох бичлгүүдийг тавьж эхэлснээр хүмүүсийн анхааралд тэрээр өртсөн юм. Түүний тайлбарласнаар анх түүнийг эмнэлэгт сэрэх үед иргэн тойронд нь ямар ч хүмүүс байгаагүй. Тэр ч байтгаа эмнэлэг дотор нэг ширхэгч имж харагдаагүйг нь. Ингээд тэрээр чухам юу болоод байгааг олж мэдхэр эмнэлгээсээ гарч гудамжинд гарч иртэл иргэн тойронд нь явж байгаа машин байтугай алхаж байгаа нэг ч хүн харагдаагүйг нь. Ингээд чухам юу болоод байгааг ойлгоогүй ир бичлэг хийж эхэлсэн бөгөөд улмаар тэрээр суврал бичлэгүүдээ TikTok-т байршуулж эхэлсэн юм. Түүний бичлэгийг анх үзсэн хүмүүс зүгээр л түүнийг хөл хорийг дэлмдүүлж бичлэг хийсэн эсвэл үүрээр ирт гарч бичлэг хийсэн хэмээн бодож байлаа. Гэвч түүний бичлгүүд нь 100% бодит байдаг бөгөөд ямар нэгэн хөл хорийтой огт холбоогүй юм. Энэ тэрээр хүмүүс байж болох бүх байшин барилга гудамж тэр байтугай метрогоор хүртэл орж тэр үнэхээр дэлхийд ганцаараа үлдсэн хүн гэдгээ нотолж харуулахыг хичээж байлаа. Гэвч түүний бичлгүүдийг үзэх тусам улам түүнд итгэх итгэл төрнө. Түүний байршуулсан бичлгүүдийг үзэх тусам ямар нэгэн Холливуудын кино санаанд орно. Жишээ нь I Am Legend, Амьд Үхтэл гэх мэт кинонуудыг та өөрийн эрэхгүй төсөөлж эхэлнэ. Гэвч тэдгээр киног хийхэд маш их төсөв мөнгө орсон байдаг шүү дээ. Тэгвэл энэ залуугийн хувьд ердөө л гар утсан түнд энэ бүхнийг нотлоход хэрэг болсон юм. Гэвч тэрээр тасралтгүй эрэл хайгуулынхаа хүчинд өөрийгөө 2027 онд байгаа гэдгээ олж мэдсэн байна. Учир нь түүний харсан бүхэд компьютер, цаг, утас, интернет гэд бүх зүйл дээр 2027 оныг зааж байсан нь хамгийн гайхширал төрүүлж байлаа. Түүний хэлснээр тэрээр хамгийн сүүлд 2021 онд байсан гэдгээ санаж байсан бөгөөд чухам яаж, ямар байдлаар 2027 онд ирснээ ойлгоогүй байна. Түүний байгаа хот нь маш том хот бөгөөд 2 сая 500 мянган хүн амьдардаг. Тэгээд ч дэлхийд даяар хөл хорийг сулруулсан байгаа энэ үед нэг ч хүн байхгүй байх гэсэн ойлголт байх учиргүй юм. Тэрээр хүмүүс байж болох бүх газараар явж хин нэг нэг олно гэсэн итгэлтэйгээр хайсан боловч түүний очисон газар болгоно хоосон хүн байсан гэх ямар ч улмөр олддгүй байна. Гэвч түүний очисон газар болгоно тогтой бүх зүйл байрандаа хэвэн ямар нэгэн үемэн самуун гарсан гэх зүйл харагддгүй бөгөөд хитгэн хормын өмнө л хүмүүс байсан мэт сэтгэгдэл төрүүлнэ. Цор ганцаархнаа 2027 онд гацсан ир ямар нэгэн байдлаар гаднах ертөнцийн холбоо тогтохоор болж TikTok-т бичлгүүдээ байршлуулж эхэлсний дараагаар хүмүүс түнтэй холбогдож эхэлсэн байна. Ингээд ямар нэгэн байдлаар хүмүүстэй холбоо тогтоож чадсан ир бичлгүүдээ байршуулж эхэлсэн бөгөөд үзэгчд түүнээс тодорхой газруудад очиж нотлохыг түүнээс хүсдэг байна. Иймхүү тэрээр үзэгчдийн оч гисэн газарт очиж бичлэг хийж харуулдаг бөгөөд тэнд нь ямар ч хүмүүс байдгүй. Тэр ч байтугай тэрээр ерөнхийлөгчийн ордонд нэвтэрч өөрийгөө цор ганцаар гэдгээ нотолж харуулсан байна. Зарим нэг итгээгүй үзэгчд түүнийг өглөө эрт үүрээр ямар ч хүнгүй бичлэг хийж байна гэж үзсэн боловч тэрээр бодит үнэн гэдгийг нотлохын тулд хамгийн хүн цугладаг гудамжинд хүртэл ирж үд дундын үед бичлэг хийсэн байна. Учир нь энэ цаг үед энэ гудамжинд маш их хүмүүс холигддог бөгөөд хоосон байх ямар ч боломжгүй юм. Тэр ч байтугай түүний нэгэн үзэгч хэрвээ чи нисэх онгоцны бодол дээр очивол би чамд 500 мянган доллар өгье гэж амласан байна. Ингээд тэрээр нисэх онгоцны бодол дээр очиж хинч байхгүй гэдгийг мөн нотолж харуулсан юм.
Мөн ондоо нэгэн үзэгч түүнийг машины үзэсгэлэн дээр очиж түлхүүр аваад машин суухыг шаардсан байна. Тэр ингээд үзэсгэлэн дээр очиж нэгэн түлхүүр олсон бөгөөд тэр түлхүүрээрээ чухам аль машины түлхүүр вэ гэдгийг хайсан боловч гадаа байсан бензиних байж таарсан юм. Тэр ч байхгүй Испаний хамгийн алдартай мүцэд хүртэл нэвтэрч хамгийн үнэтэй үзмөрүүд байрлсан өрөөнүүдэд хүртэл чөлөөтэй нэвтэрж байлаа. Ингээд хүмүүс түүнд итгэж эхэлсэн бөгөөд үнэхээр түүнийг өөр цаг хугацаанд гатсан хүн гэдэгт итгэсэн байна. Харин үүний дараа түүнд нэгэн санаа төрсэн бөгөөд тэрээр ямар нэгэн байдлаар 2021 онтой холбоо тогтоохор болж хэд хэдэн түлхүүрийн оосруудыг хүн их явдаг газруудад байршуулж эхэлжээ. Гэвч түүний энэхүү холбоо тогтоох гэсэн оролдлого амжилттай болсон юм. Учир нь түүний байршуулсан түлхүүрийн оосруудыг 2021 онд амьдарч байгаа хүмүүс байршуулсан газруудаас нь олж өөрсдийн TikTok-той бичлэгүүдийг оруулснаар 2027 онд байгаа хүн 2021 онтой холбогдож чадсан байна. Тэрээр үзэгчдэд өөрийгөө үнэхээр энэ цор ганцаар гэдгээ нотлохын тулд хүн байж болох бүхэл газраар явж амтны хүрээлэн метро зэрэгээр хүртэл орж үзүүлсэн юм. Тус хотын цорын ганц амтны хүрээлэнд тэрээр ирэх үед тэнд ширхэгч амтан харагдаагүй бөгөөд тэнгэрт хүртэл шууд үзэгдээгүй юм. Энэ бүхний зангилаа чухам юунд байж болох вэ? Түүний хөвцөн имлэг
ямар нэгэн байдлаар түүнийг өөр хэмжээс тавиачсан. Тэрч байтугай тэрээр хүмүүст бүрэн итгүүлэхийн тулд цагдаагийн хилцдэр хүртэл очиж харуулсан байна. Гайхалтай тэрээр одоо хүртэл ганцаар байгаа бичлэгүүдээ өөрийнхөө TikTok дээр байршуулсаар байгаа бөгөөд түүний анхны бичлэг 2021 оны 2 сарын 13-нд тавигдсан юм. Түүнээс хойш тэрээр тасралтгүй өөрийнхөө бичлэгүүдийг тавьж эхэлсэн бөгөөд одоо хүртэл түүний бичлэгдэр нэг ч хүн харагддаггүй.